Нийслэлийн Баянзүрх дүүргийн 97 дугаар сургуулийн багшийн хөгжлийн танхимд боллоо. Ингэснээр багш нарт өөрсдийгөө хөгжүүлэх таатуу орчин бүрдэж байна. Нийслэлийн Баянзүрх дүүргийн 97 дугаар сургууль 3200 сурагч 100 гаруй багштай дүүрэг төдийгүйн нийслэлдээ том дарга сургуулаа. Тус сургуулийн хувьд сурагчдынхаа сурлагын амжилтыг улам бүр ахиулж явахын тулд багш нарынхаа мэдлэг чадвар хөгжилд онцгой анхаарах ёстой гэж үзсэн байна. Иймээс багш нарт өөрсдийгөө хөгжүүлэх таатай орчин бүрдүүлэх зорилгоор багшийн хөгжлийн танхимыг улсын хурлын гишүүн Саран Чимгийн тусламжтайгаар сургуультай нийлээ. Багш нар маань өөрийн гэсэн хөгжлийн төвтэй бол өөрсдөө их илүү хөгжиж сурсан одоо мэдлэгээ хүүхдүүдтэй ингэж сургах энэ боломжоос нээгдэж байгаа одоо чин сэтгэлээсээ баяртай байна. Багшийн хөгжлөөс хүүхдийн хөгжлөөс улсын орны маань хөгжил ирээдүй шалтгаалдаг. Ийм учраас бид бол тасралтгүй хөгжих ёстой хүмүүсийн нэг яах аргагүй мөн. Саяхан бид нар одоо багшийн хөгжлийн тухай хуулиа үлгэдэг авлаа. Ингээ юмтай уялдаад яг энэ логик утгаар бид нар өнөөдөр багшийн хөгжлийн шин төвийг нийслэлийн ерөнхий боловсролын 97 дугаар сургуульд нэн ажиллуулж байна. 97 дугаар сургууль зөвхөн нэг танхимаар үл хязгаарлан багш нарыгаа хөгжүүлэн дэмжих үйл ажиллагааг тасралтгүй явуулахад анхаарч ажиллахаар төлөвлөж байгаа юм байна.